Зайн газрын цусны бүтээгдэхүүн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг дэмжиж байгаа маа. Энтэй холбоотой хэд хэдэн асуулт асууя. Ер нь энэ жил 21-22 онд энэ кичнээн 1000 тонн сая тонн гэх юм уу газрын тос экспортлсон бэ. Одоо энэ хятадаас орж иж байгаа газрын тос юу дизель авчихна гэж ярьж байна. Энийг чинь бас газрын тосны хулгай байна гэдэг гадуур жагсчих шиг байна. Тэр гаргасан газрын тосоо боловсруулаад ингээд дизель болгоод оруулж ирж гэнүү. Нэгдүгээр тэнийг асуу. Хоёрдугаарт энэ баруун аймагт тэр энэ шатхууны энэ өндөр өсөлт нь маш хүндээр тусч байна. Одоо өвлийн хүйт нь зуудтай байна. За бид сая хилгайл бензин шатхуун нүүрс тээвэрлэлтийн ажлын хэсэгтээ ороод ажиллаад ирсэн. Гэтэл яг бомб дээрээс мэдээлэл авахд 80 бензин одоо 2300-аас 2350-аар орчиж байгаа. 92 бензин 2350-аар. Дизелийн түлшгэхэд одоо яг агуулгах төр бууж байгаа нь 3450-аас 3500. Гэтэл одоо зарж байгаа нь 92 бензин 2700, 80 бензин 2650, дизелийн түлшин энгийн 4150, евро дизелийн түлшин 4250 хүрчээд байна. Энд яв тэвэрт явж байгаа хүнс өргөн хэрэглээний бараа зөөж байгаа жолооч нарт маш хөндөр тусч чана. Нөгөө талаар хөдөөгийн ард иргэд одоо өвстэй жил авах энхэд ер нь маш хөндөрлөлтэй байна. Энд талаар энэ бууруулах ямар арга байна? Хоёр дахь тонгосны шатхууны үн өндөртэй холбоотой баруун аймагуудаас хот руу эмчилгээнд явах улсууд хөөхд эмгтэй шүүд. Энэ маш хөндөр тусч чана, үн өндөр байна. Энтэй холбоотой газраар явж байна өвчтэй улсууд. Сая гэхэд одоо 3 хоногийн өмнө өлгийгээс наашаа одоо өвчтэй авыг авч явж байсан 2-3 хүн зэрэг нас барчлаа шүү дээ. Зам даваар тороод. Энэ онгоцны билетийн үнэ өндөртэй болбат. Энийг бууруулах ямар арга байна? Цаашдаа ямар бодлого барьж байна? Энэ талаар асууя.